аав нөгөө ороо хоолныхоо махыг гаргаж чадгүй. Гур барьцсан та таг хөлдсөн бай. Аваа, та угаа хувцас угаалгын машиндаа хийчгээрээ. Миний хөө, нөгөө хянууч гарлаа. Одоо ороо. Олон улсын стандартаар нийцсэн төвийн эрчим хүчнээс үл хамаар таны бүхэл цахилгааны хэрэгцээг хангах нарны зэн систем номингийн бүх салбараар хялбар хэрэглээ гэж мөн ч сайхан